Би та нарт өөрийнхөө хамгийн гоё гэж боддог жорныхоо буйданг харуулъя, танилцуулъя. За, энэ буйдан. За, надад 3-аас 4 улирлаас өдөрт 30 40 зах зээл дээр огт байхгүй шинэ загварын буйдангууд ирдэг. Гэхдээ хамгийн гоё надад ерөөсөө энэ буйдан л санагдаад байдаг. Яагаад вэ гэхээр энэ Гуанжу үйлдвэрээс гардаг. Гуанжу хот нь дэлхийн буйдангийн нийслэл гэж яригддаг. Маш гоё чанартай загварлаг буйдан гаргадгаараа алдартай. За, тэр хотоос гардаг буйдан байх нэ. За, хоёрдугаарт маш гоё тав тухтай. Дээр нь суунгуут ингээд шигдээл орчихдог. Яг хүнд тэврүүлж байгаа юм шиг бүр аюу гоё халуун дулаан тав тухтай мэдрэмжийг өгч чаддаг буйдан байгаа. Дээрээс нь даван материалтай учраас маш тав тухтай, эдлэгээ сайтай гэсэн үг. За, энэ буйдан суулт өгөхгүй. Яагаад гэхээр латекс суудалтай, гурван давхар модон араавтай, суултын эсрэг татлагатай. Зүгээр хийц чанарын хувьд бол ерөөсөө 100% маш хамгийн чанартай буйдан л гэсэн үг. Буйданд хамгийн тохиромжтой материал юу вэ гэвэл би ерөөсөө 100% даунны төрлийн материал гэж хэлнэ. Бүх төрлийн даавуу. Элгэн, тааран, хилэн, хамбан, тедди, үслэг материал те бүгд хамгийн тав тухтай, хамгийн эдлэгээ сайтай байна. Гэхдээ даван мат буйдан сонгож ихээр арчилгаа нь аягүй хэцүү болчдөг. Дээрээс нь бүрээс салдаг буйдан сонгонгуут энгийн загвартай болчоод байдаг. Яг гоё загвартай буйдангууд бүрээс нь салахгүй болчоод байдаг. Тэгэнгүүт энэ буйдангийн маань давуу тал нь юм гоё загварлаг хэрнээ бүрээс нь бүтэн салдаг нь надад маш их таалагддаг. За, тэгээд мэдээж энэ буйдангаа хүссэн хэмжээгээр, хүссэн өнгөөр, хүссэн загвараараа гаргах боломжтой. Шулуун гаргаж болно, Г хэлбэртэй гаргаж болно, хажуудаа сандалтай шулуун гаргаж болно, дөрвөлжин хөл амраагчтай гаргаж болно. Ингээд хүссэнээрээ загварлуулаад авч болно. Үнийн мэдээллийг та Ирээнээс захиалгаар Facebook group маань нэгдээд мэдээлэл аваарай. Эсвэл над руу чат бичээд мэдээлэл авч болно шүү.